Эрдэнэ төлөврийн үйлдвэрчний эвлэлийн холбооны оны онцлог харуун үйл явдал. Үйлдвэрчний эвлэлийн холбооны ээлжид 12 дугаар баг хурал 2019 оны 1-р сарын 17-ны өдөр болж холбооны дараагаар төгс үеийг сонгов. Мөн гүйцэтгэх зөвлөл хяналтын зөвлөлийн гишүүдийг сонгон батлав. Үйлдвэрчний эвлэлийн холбооны идэвхтэн сонгуулийн анх дугаар чуулганыг 2019 оны 5-р сарын 10-ны өдөр зохион байгуулж 400 гаруй гишүүд оролцов. Уг үйл ажиллагаа нь 45 жилийн ойн нээлт боллоо. Эрдэнэ үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбоог 2030 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн хөтөлбөрийг идэвхтэн сонгуулийн анх дугаар чуулганаар хэлэлцүүлэн батлав. Уг хөгжлийн хөтөлбөр нь хөгжлийн 3 үе шатанд 5 зорилтоор хэрэгжүүлэх юм. Үйлдвэрчний эвлэлийн холбооны 45 жилийн түүхийг харуулсан баримтат киног бүтээв. Эрдэнэ үйлдвэр төрийн өмчтөний үйлдвэрийн газрын баяжуулах үйлдвэрийн унтаглан баяжуулах хэсгийн 3 ажлын байрны нөхцөлийн нэршлийг өөрчилж, хөнгөлөлттэй нөхцлөөр тэтгэврт гарах боломжийг бүрдүүлв. Илүрхан автотээврийн цехийн ээлжийн ажилчдын ажлын цагийн хуваарийг үйлдвэрчний эвлэлийн санаачилгаар 12 цагийн ээлжинд шилжүүллээ. Монголын үйлдвэрчний эвлэлийн дэргэдэх хөдөлмөр нийгмийн харилцааны дээд сургуультай хамтран ажиллах санамж бичгийн хүрээнд Орхон аймагт анх удаа бакалавр, магистрийн сургалтыг эхлүүлв. Үйлдвэрчний эвлэлийн холбооны 1991 оноос хойших хуримтлагдсан баримт бичгүүдийг архивийн стандартын дагуу цэгцэлж Эрдэнэ үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газрын төрөлцсөн архивт хүлээлгэн өгөв. Үйлдвэрчний эвлэлийн холбооны 45 жилийн ойн хүрээнд үе үеийн холбоо болон хороодын дарга хийж байсан ахмадууд дан хүлээн авч хүндэтгэл үзүүллээ. Захиргаа үйлдвэрчний эвлэлийн хооронд байгуулсан 2018-аас 2019 онд хэрэгжүүлэх хамтын гэрээ 102.6% бийлв. Эрдэнэ үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн холбооны оны онцлог харуун үйл явдал.